бие хас банкны харилцагч. Бизнес бол цаг хугацаатай үргэлж уралдаж байдаг учраас зээлийг түргэн шуурхай шийдвэрлэдэг. Харилцагчийн хамгаалсан бодлоготой банкны харилцагч байх нь хамгийн чухал. Уралгийн бид төдийгүй бусад бизнес эрхлэгчид адил урт хугацаатай. Баг хүүтэй бизнесийн зээлээр тулгарсан аливаа санхүүгийн асуудлаа шийдвэрлэх таатай бөгөөд хөгжих боломжийг тэд олгож байна. Хас банк төлбөрийн уян хатан нөхцөлтэй хугацаанд баригдахгүй бизнесийн зээлийн шугамыг санал болгож байна. Намайг болд гэдэг. Би хэлэх дуртай. Хас банк найдвартай.